За, охины хоёрын өмнөх өдөр бид нар цөөх үлээ, маш цөөх үлээ. Хүүхдүүд ер нь ирэхээ больчихдог юм байна. За, ингээд найз Нарангуй хоёрын хамгийн бүтлүүдлээ. Нарангуй тэнд бөөн уур. За, явъя Нарангуй. Миний сормуус бүр шал өөр болчихсон. Аймар фейлдлээ сормуусан дээрээ. Чи минь нарсаар тэнгэр гэж би худлаа. Ямар ч бичлэг зав алгаа надад. За, манай ангийг ингэж мөргөн. Хэцүү чамайг чадахгүй болсноо би зүрхэндээ. Чи миний зүрхний тал, тийм болохоор би зүрхээ хуурч чадахгүй бүсгүй минь үнэн хэлье. Аз жаргалтай Намана. Амьдрал олон байж. Багшаа. Бичлэг багшаа. Хамтдаа байвал болох. Хамгийн баярын мэнд одоо баяртай татгаа байж гэдэг. Харин. Аа, за гараа. За, бичлэг шүү. Төгсчлөө. Явлаа. Хазаа. Байлаа. За, гарцгаая даа. Тэгэж тэрэг гоё штэ тэгээд. Чи хөөрхөн байна. Чиний энэ нүдний ч юм бол гоё л. Миний болохоор орж байгаа юм бодоод байгаа. Орж байгаа. Орж байгаа юм уу? Нанаа шахарцаагаарай. Доороо, доороо. Доороо, доороо. За, би чинь ингэж энэ ятгатай унаад байна. Чи хоошоо, чи хоошоо. Араа хоёр. Хоошоо, хоошоо, хоошоо. За, одоо гарлаа. Миний энэ уурхай нэр Хаагуур гарч байгаа. За. За, байж. Багшаа, таны мөрч унаад байна шүү. Жоохон юм бариад Йоо, ямар хүнд юм бэ автобус хүнээр автобус. Ууган жаргал. Би харлаа. Би Бал байна уу? За, одоо нэгдүгээр ангийн хүүхдүүд шүү дээ боо. Ийм вэ? Нэг бол нэг бол дээр. Юу та хоёр яачихсан? Байна уу, байна уу? Сонсохгүй шүү. Хоёр яачихсан? Энэ хоёр балгүй гэнэ. За. Юуны зураг байна вэ? Хамгийн эхэнд нь ямар авиа сонсогдож байна? Ингэж ойлгох. Чи юу? Дэлхий шиг санагдаа цэнхэр ширээндээ дахиад суухгүй. Сайн болгож байгаа юм шиг. Наа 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 наа. Аа, тэгээд Йоо. Алтай болгож байгаа. Чи ямар аймар том заа. За. Энэ аймар сонин нарийнхан болоод байх юм. Чи ингэж бичихгүй. Арай. Тэг яах юм? Эсвэл багшийн засан сураагүй юу? Ямар муу сурагч вэ? А ямар алдаа гаргав бэ? Дээрээс хэлсэн шүү дээ. Энэ бол миний хүүхдүүд нар одоо үхэндээ угсаа гараа бариад. Энэ. Энэ миний болдгоо. Миний болдгоо. Одоо бэлэг сайхан юм. Энэ одоо одоо л багшийнхаа юунд бүр хүлээж дээшээ ингээ явлаа өнцөг салгахгүй ингээд аагаа энийгээ бичээд сүүлд нь аа. Чи ямар муу сурдаг юм бэ? Юу гэнэ? Өнцөг салаад. Өнцөг салахгүй. Мэдэж байна. Чи багшаа залгаа. Байхгүй яаж. Дууссан юм уу чи? Чи надаас түрүүлж эхлэв үстэй. Чи дугаар. Дууссан. Минийх нь гоё. 2018 оны Минийх гоё. Тэгээ балчин Миний бал хол болохоор гоё. Бүгд нэг санаа амарч. Э багш их. А энэ одоо агаа бичээ. Тэгээ сүүлд нь бас хараасаа шиг нь шүү дээ. Йоо, энэ тэр манай Чи тэр гэрээ залбар. Энэ нэг нь хоёр нь Могоо. Хүнс бүр аймар гоё шээ. Дуу муу сонссноор Уйлчвал наа бичлэгээ зогсоогоорой. А үгүй шүү дээ, бичиж шүү дээ. Би дууссан. Тэрэг амаа Аа. За бүгдээрээ миний хүүхдийг саяны өдөр харандаа. Унжаар өгөөг багш. Дамжиж өгөөг багш. 10 хөөе хүүгээ хөөж хоёр зөндөө барьцсан. 18 байна. 18. Oh, my, sit down. Бүгдийг уншиж бичиж чаддаг нэг шилдгийн шилдэг манай. Энэ дараа байна. Аа. Cool. Занаа дараа энэ юу юм бэ? Нугас дэгдэхэ. Хэдэн шилдэг вэ? Нэг. Нэг шилдэг байна. Нэг шилдэг юмыг ийм нэг Эхлээ. Хоёр чигтүүлжсэн багш. Үгүй. Алгадуулчихсан. Би юм шүү дээ. Багш та хоёр нам давхарлаа дээрээс та. Тэгэнгүүтээ Чихнээс ихт. Наад тэр чинь зургийн бас явж байгаа гэ. Оо, ямар гоё. Энийг өстөө. Аймар халуун юм байна. Аа, 10 жилийн дараа чи Ямар чи би хоёрыг багш тэнтэй. 2 1 2 3. Багшаа өсөөд ирэх. Хэдийн цаг уу яа. Харин тийм. Хоол хоол. Чи энэ бичлэг хийгээ шал өөр болчих тийм. Би ямар алсан юм? Шал өөр дээ гэж. Яг ч би ийм л хийдэг үү. Ямар эдийг хичээх. Аль шүү би баяр. За өстой миний амнаас тийм юм гарч байгаагүй шүү. Ямар дэлгэр болж байна. Би өстой хараад хэлдэг юм ааш. Ярьж байгаа шал. Цаанагараа. Чи энийг оруулаарай вэ? Худлаа катлаад алга бол. Би үзэн шүү. Би хөө хэлдэггүй, чи худлаа хэлээд тийм шүү. Нэр. Байлээ. Аа. Хамгийн нам дээр хийжтэй. Алчгүй. Алаач найзаа. Найз гэсэн. Хоёлаа найзлаа. Энэ угаасаа үнэнтэй. Юу? Нэгдүгээр ангидаа хоёрын болж байсан. Үгүй би тэгээ 5 сарын 2-нд тэгээ онцроо тавихгүй 2 юу гэдэг вэ? Хоёр гэж. Аймар өлөө. Би юм өлөө хүмүүстэй суумаар. Юу? Чи зайлж хэрэг зайл. Үгүй би түрүүл суусан чи миний суудал. Би энэ суудлын дарга. Суудлын. Эзэн барьсан тэрхэн гадны үг холбох аргыг заасан. Бага ангийн багшдаа баярлалаа. Балжирхан би чинь бичиж сурлаа. Бага ангийн багшдаа би хайртай. Үгүй ямар хэсэг энэ ямаа залаа чи. Тэр залаад байна уу? Залаад байгаа юм уу? Энэ хоёр залж чадаа. Эндээс залж чи залсны дараа за. Эндээс залж чи дөө. Оо яа хүүхэн чам юу вэ? Йоо. Йоо. Hello Kitty. Hello Kitty. Би ямар амар Хөөрхөн юм бэ те? Йоо үзээч. Тийм чихэр байна. Зураг авч юм харахгүй юм гэсэн. Юм харахгүй ингээ одоо чам шиг. Буцаад байгаа чи. Ичсэн над ярьж чадахгүй боллоо. Хамт хичээлдээ ирдэг байсан замаа. Буцаж өөртөө зугтмаар санагдах юм. Тэгсэн байдлаа сэтгэл минь ногдолоо. Тэгсэн байдлаа санагдаа. Бага ангийн багш байна. За бид нар ингээд сургуулиасаа ирээд бургер идэж байна. Ээж ааваас нь 2 300 мянгаар баахан Шатаж өглөө. Аймшгийн халуун байна өнөөдөр. Яаж яах миний сормуус бараг садаж явах шиг байна найзуудаа. Яагаад юм мэдээ бичлэгээд байгаа юм бэ? Яахад байгаа юм бэ? Сайн аа. За хоёроо сэтгэгдлээ хэлээ. Сэтгэлдээ. Одоо миний царайг сайн харвал хэдхэн цаг гадаа зогсоо шууд борлоо. Гэхдээ аймар ядарч. Йоо ядарч билээ. юм байна. Төгсөг биш юм бэ. Би дахиад төгсөхгүй болохоор. Одоо бүр байг үлрэнэ гэж. Арай ч төгсөж хийж. Тэр нь бол аймар ядарлаа. Гадаа Өллөө, халууцлаа, тий. Тэгээд Нэ. ангийн багш орж ирлээ. Бас баярлалаа баялаа. Өө би Ерөөсөө бид нар өөсөө өмнө байна манай ангиас. Танаа өөс юм уу? Төвшөө, төвшөө. Нээрээ л уйлж байна. Ерөөсөө л аймар Хөгшөөн нулимс ойрхон байдаг гэлээ. Хастаа нэг. Хайр явах. За, би юм аялаа найзуудаа. Э! Чи ямар нэртэй вэ? Юу? Ямар нэртэй вэ? Бэги боллоо. Аашаа. Юу аа. Сүүлрүүгээ эксперт. Сормуус угаасаа болохгүй байгаа шүү хүмүүс. Хувцас Би бичлэг хийгээрэй. Би саяхан энэ тэр урдаа цараа бид үзэн ингэж. Хойш савчих үе дээ би. Би арай байх юм. Унтахгүй би. Йоо. За бүгдээрээ тасараа. Ой ингээрэй. За. Савхаас өмнө одоо бид нэр гудамж энэ жоохон хайр. Зөөлөн үнсэлт чихэл байсан. Би ч юм. Анхны хайрын зүрхийг тогшоо. За та бүхэндээ ингээд энэ өдрийн мэндийг хүргье. Ингээд 2025 оны 5 сарын 27-ны өдөр бид бүхэн одоо 12 дугаар ангийн хонхны баяраа хийж байна. <gasps> Зам дүүрэн хүүхдүүд. Гоё байна. Ээж аав автобусаас сууцсан гэдэг. Хүүн ингээд одоо ингээд автобусаас сууцсан явж байна. Энэ араа ингээд баахан 10 жилийн хүүхдүүд ингээд хүүн ингээд явж байна. Ингээд явж байна. Байктай болохоор багш хурдан хурдан. Ингээд бид хэд ингээд явж байна. Йоо хүү айлгах хүү чи мангар харц хойноос ингээд за тоглосон шүү дээ. Багш. Аа, оо, яараа. За баярын мэнд. Бид хэд бүндээ ингээд болог маань. Оо, за. Юм хэлтэй таа. Ямар аргацгүй юм. Гоё юм ярил та. Байж. Сайн уу? Байна уу? Баярын мэнд хүүхдүүдэд амжилт хүсье. За ингээ бид хэд ингээ автобусанд хөдөлж байна. Чи яагаад тач? Урагшаагаа харах юм бол ингээд зам түгжрэлтэй харагдаж байна. За тэгээд бид бүхэн өнөөдөр ингээд өнөөдөр тасартлаа. Тасартлаа бүжиглэнэ. Тасартлаа хаг бүжиглэнэ. Хугартал бүжиглэнэ гэж найдаад байгаа шүү дээ. Өө гоё. Оо. Яасан ч хөөрхөн болцгооцохын. Өчигдөр уг нь ийм хүмүүс байгаагүй шүү дээ. Өчигдөр өөрийн хичээлдээ ирсэн юм уу? Энэ ийм биш байхгүй яа. Би мэднэ. За ингээд манай ангийнхан өнөөдөр тэгээд Сүхбаатарын талбайд очиход бөөнд хурдан очиод хурдан тарчих юм бол бөөнд хурдан зайсан тухай очино. Тийм болохоор за хойшоо харуул ингээд хүүгүүд маань ингээд хувцаа тайлж байна. За энэ манай энэ гүзийг хүслэн хараад байгаарай. Гүзий хүслэн. Өө далцчлаа. Оо тата оцоогоод байна хөөе. За чи оцоогоод байна. Хүн юм бэ? Тун удалгүй. Яг энэ хүнтэйгээ яг энэ камертайгаа таарцгаая. Тийм ээ. За тэгээ хувцас аваарай. Манай спикер болохгүй байна уу? Хүй. Нээрээ гоё харагдаж байна би. Ээжигээ зурагнууд явуулъя гэж. Бүр аймар болчихоо. Үгүй. Наад юу хурж ач чинь. За бай. Бичээд бичлээ штэ. Чамд За бид нар одоо яг одоо талбай дээр ирсэн байна. Жоохон дээш дээр чигсэн таа. За хайртай чи гоё ирж. Энд бол За шараач. Only for you. Чи намайг одоо ганцаараа юм штэ би орч юм уу чинээ? Аа бичлэг хий. Үгүй аймар бүгчин мөртлөө салхитай ах юм. Салхитай мөртлөө бүр ерөөсөө салхиор салхигүй байна. Гэж салхихгүй. Би өстө сэгсийчжээ. Битгий зүгээр дээ. За та. Миний сормуус бүр нүд рүү ороод би юм бараг харахгүй бүр аймар халуун өдөр байна. Өнөөдөр бараг 30 градус. Тийм ээ? Орхино. Би тэр номхон үү? Нааш араарай охтуудаа. Охтуудаа. Орох уу? Орох уу? За даг даг. Манайхаан охтуудаа нааш араарай. Өрөө Арч. Бичлэг шүү гэж. За ресторан нэг иймэрхүү. 11 12 13 гэсэн үү? 12 13 гэсэн. Харин энийг найздаа самч. Тараншааны хүн байна уу? Тараншааны хүн байна уу? Танайд байлээ. Танайд байлээ. Тавлаж ардах. За энэ эдгээр зураг дарна. Гэсэн үг. Арирангийн юу юм? А ингэж. Энийг аваа шууд энэ өнгөө нааш ороод ирээрэй. Аа. 350 мянгаар аваад энэ өнгөө. Баярлалаа. За ингээд бид 12 өсөж байгаа та хоёрынхаа том бүлэгтээ бүгдээрэнд нь баяр хүргэе. Тэгээд өнөөдрийг хүртэл хэдүүлээ өглөө эрт босч хичээлээ сайн давтаж гэрийн даалгавар хэцүү байсан ч гэсэн хийж багшдаа загнуулах нь загнуулж магтуулах үедээ магтуулж цуг хөгжилдөж тэгээд насыг дурсамжтай сайхан өнгөрүүлсэнд бүгдээрэнд нь баяр хүргэе. Тэгээд 12-ынхаа таван багшдаа бас бүгдээрэнд нь баярлалаа. Баяр хүргэе. Хайртай шүү гэж хэлье. Бас жаргал. Бас жаргал ямар гоё нэртэй хосоор амьдрах нэртэй. За тэгээд Жиу житсу спортоор хоёрдугаар зэрэг болгов. Тамирчин цэргийн эзэн Мөнхөр товогтой Ариун төр талыг төлөвлөн өргөжье. Сагсан спортын хоёрдугаар зэрэгээр Волейбол спортын нэгдүгээр зэрэгээр Янжин овогтой Хишиг баяр 12 А. Отгон Баатар овогтой Отгон Сувд 12-ын Б анги. Волейбол спортын нэгдүгээр зэрэгээр Алтан тулга овогтой Алтан Багана 12-ын Б анги. Волейбол спортын нэгдүгээр зэрэгээр Эдгэр овогтой Төгөлдөр 12-ын Б анги. Аа энэ байж чи болно шүү дээ. Энэ авсан юм уу? Волейбол спортын нэгдүгээр зэрэгээр Ухтаасүрэн овогтой Наран Дэлгэрэх 12-ын Б анги. Волейболын Сабаг шилдэгүүд баяр хүргэе алга. За одоо охидууд маань шүүмээр авсан бүлээ. За одоо хүүхдүүд ангийн охидууд. Бичлэг хийж байгаа. За энэ манай тагтын баян. Чи намайг бичтэй. Ийш эзэгч унаа ичлээ. Зүгээр бичлэг бичээ. 05 он. За сайн байцгаана уу? Одоо тагтан дээр гарч ирсэн байна бид хоёр. Одоо энэ тэр хоёрыг харуулвал Нэг иймэрхүү. За би одоо зураг дараалъя. За энийг бороо орч байж. Yeah. Hey. Hey. Yeah. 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 За манай 13-ийн байна уу? Yeah. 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 やれやれ曲がりの流し。Хөлсөн. Хөлсөө гартал бүжиглээ. Оянаа ингээд Йоо ёо ёо. Тэнэг юм бэ? Хороо гэдэг газараас дэлбэртлээ бүжиглээ би. За ингээд болж явах шиг байна даа. Бид нар усаа аваа. За би ч За ингээд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Одоо ингээд манай ангийн бүх баг бүрэлдэхүүн ингээд өнөөдөр савчаад амрах гаа явж байгаа байна. Амрах гад. Амрах гад биш ээ. Үргэлжлүүлэх. Чи сая юу гэдэг лээ? Бөгснийхөө цагаан махыг. Хослогныхоо цагаан махыг хэрэглэж бүжиглэнэ. Сууж чадахгүй болон бүжиглэнэ. За ингээд эхнээсээ ингээд жоохоо төр зүр их завсарлагаан юм уу та тий? Бүжигний бүжигний их завсарлагаа жоохоо хараад ирэхгүй. Цааж байна. Йоо ямар амар юм бэ? Энэ охин ингээд сууж байна. Энэ хоёр ч гэсэн ингээ хобоцоо сууж байна. Ба хоёр хар хүрч харагддаггүй. Номоо ингээ явж байна. Тэр л явж байна. За ингээд бид хэд явж байгаа чинь. Оо за. Цаана ах юм бол Багш маань сууж байна. Төвшөө маань тийчээ ээж байна. Жолооч ах маань машинаа барьж байна. Ээжүүд маань явцгааж байна. Өнөө шөнө бүгдээр гэр гэртээ очицгоогоо VTK-аар бүжиглэнэ. За. Доод айлаа бүр уурал. Одоо шөнийн 10 цаг өнгөрч байна. Харьцаар л 10 11 болно. Тэгээ ер нь бол амьдрал тиймхэн байна амаа. Юм харагдахгүй байна. Хоёрхон хоноход санчихдаг хонгор багын андууд мэн 20 жил өнгөрсөн ч нэг нэгнээ гэсэн сэтгэл мэн. Насан туршдаа мартамгүй гэнэн цайлган үерхэл минь насаараа бисэн үгүйлэх нэг ангийнхан мэн. Уулзаад салахдаа санчихдаа оёхон багын андууд минь.. Зурсах цаг хугацаа нэг нэгнэ гэсэн сэтгэл минь. Энхэн насанд мартамгүй гэнэн цайван үерхэл минь. Эргээд биесээ үгүйлэх нэг ангийнхан билээ. Халуун сэтгэл зүрхэнд нь үргэлж байдаг болохоор хайрлаж явдаг юм шүү би та нарыгаа. Хамтдаа өнгөрүүлсэн уянгат жилүүдийн алтан дурсамж, хамтдаа өнгөрүүлэх энэхэн насны нандин холбоо.